За, энэ сайхан өдрийн мэндийг хүргэе та бүхэндээ. За, нөгөө залгалт хийсэн сарнай минь цэцгэлсэн байна. За, энэ ч тэгсэн чинь Пинга уут гэдэг энэ маань ингээ бөөстчжээ хөрхи. Би тэгээ сая шүршлээ, ингээд хярмаар нэг ингээ хярмаар шүршгээр шархалж өмшлэн ингээ өгчин ингээ шүрхээр хярам айгуу сайн сүүгээ ингээ хярамтай хойлоод тэгэд ингээ шүршэндээ. За, цөмөр маргааш үзье, маргааш энэ бөөс нь алга болсон байна уугүй юу гэд. Энэ доотлолтой ингээ гоё өрөө өгч байгаа байхгүй энэ. Гэтэл ингээ шорхолж аваад энэ харсан чи харин хөрхи бөөстцэн бич. Тэг би сүү цацаад хярам цацаад сүүгээ устаа хойлоод 10 литр усанд 1 литр сүү хийн. Тэгээд би болохоор нэг юм жоохон саванд 500 г саванд 50 г хийсэн мөнх тэгэл баримжаагаар хийгээл тэгэл сая шүршчээд байж байна. За, тэгээ цөмөр маргааш харъя.